Байна уу? За. Аа за, ярих боломжтой болцноо та. Баярлалаа, Мэдүү. За, тэгвэл хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгье тандаа. Та гар утсаараа сонсоорой. За. Үүний өмнө хамгийн хайртай ээждээ энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргье. Тандаа төрсөн өдрийн баярын мэндийг үр хүүхдүүдийнх нь зүгээс хүргэж байгаа юм шүү. Элсэн говийн ширхгийн тоогоор ээждээ бид дэндүү их хайртай. Эвэлсэн сүүгэн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Энгэрийн дагаж сүү урсаж, сүүгэн дагаж хайр урсдаг. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүд биднийхээ төлөө залбиран суудаг. Сайхан ээжээрээ хүүхдүүд бид чинь үргэлж бахархаж ийм сайхан ээжтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Сайхан ээждээ аз жаргал, эрүүл энхийн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Тандаа хязгааргүй хайртай шүү гээд дуучин Чимэдсаягаан дуулсан хүмүүний нэгэн урсгал хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа юм аа. За, баярлалаа. За, хоёулаа хүүхдүүдийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За, баярлалаа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ээж Уран чимэгдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан ээждээ хязгааргүй хайртай шүү гээд хайртай охин Уянга, хүү Баясгалан, Бэр Заяа болон үр хүүхдүүдээс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Баярлалаа. Маш их баярлалаа. Баяр дуу бас миний хүүхдүүддээ маш их баярлалаа. Ээж нь хүүхдүүддээ маш их хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ нурвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. Баярлалаа. За маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Маш их баярлалаа. Баярлалаа танд баяртай. За.